Соёлын өвийг сэргээн өвлүүлэгч Unitel Group үзүүлж байна. Амар байна уу? Сар шинэтэй сайхан шинэлэг үү? Их эзнээсээ хүндэлж уламжлаад байв үү? Золгох бүрий ерөөлтэй сэтгэл дүүрэн баяртай золбоотой химортой Монгол хүн омогтой. Тавийн нүдэ өндөртэй тансаг хэдэ дээлтэй таван хоршин мал сүрэг өнөөдөр дивжээрэй цайны дэж үргэсэн ерөөл хязгаар үр цайн цагаан сарын мэндийг шүлгээ амар мэндэ мэдэлзье. Амар байна уу, сар шинэдээ сайхан шинэлэг үү? Эрүүл энх байж элэг бүтэн жаргаарай. Амар байна уу, сар шинэдээ сайхан шинэлэг үү? Эзэн Чингисийн урсан эвтэй байна. Өндөр дэнжид наадаж өвлийн өнгө үнэтэй бүгдийн үлдээсэн заншил бол бидний өв соёл. Дэлэндээ торон хэвтэй сэтгэлдээ дулаан инээтэй дэлхийд ганцхан Монгол ёс дэлгэрч байх мөхөдэй. Айл хотлороо золгож ахан дүүсээ баярлуулъя. Агшин бүрийг тэмдэгнэ амар мэндээ мэдэлзье. Өв соёлоо тээсэн үнэн сэтгэлээр зогссон. Өрнөлтөө омогтой чихэр Монголын уламжлал. Амар байна уу, сар шинэдээ сайхан шинэлэг үү? Эрүүл энх байж элэг бүтэн жаргаарай. Амар байна уу, сар шинэдээ сайхан шинэлэг үү? Эзэн Чингисийн үр садан эвтэй байна. Эзэн Чингисийн үр садан эвтэй байна. Эзэн Чингисийн үр садан эвтэй байна.